барилгын машин механизмыг ажилуулах үеийн урьдчилсан анхааруулгыг танилцуулж байна. Цахилгаан утасны ойр ажиллах шаардлагатай үед цахилгаан утаснаас хамгаалах арга хэмжээг авч ажил эхлэхээс өмнө харуулж ажилуулна. Усны хоолой ба хийн хоолой зэргийг болсон хотын орчинд ажиллах үед хоолойн байршлыг талбайн даамал, усны компани, хийн компаниг байлцуулан хүний хараа хяналтандор ухна. Замын хажуу юм уу хувийн байшинд ажил хийх тохиолдолд явган зорчигч зэрэг гуравдагч этгээдийн аюулгүй байдлыг хангахын тулд замын хөдөлгөөний зохицуулагчийг томилж, ажлын газрыг замын өнгөт конус хэлбэрт тэмдгийг тодорхой заасан байна. Энэ бол машин механизмд буруу суух. Буух аргын тухай жишээ юм. Аюулгүйгээр зөв сууж буухын тулд юуг анхаарах хэрэгтэй вэ? Зөв суух арга нь энэ юм. Машин механизмд суух, буухдаа хоёр гараараа тулах, хоёр хөлөөрөө гişгэх зэрэг тогтвортойгоор бууж суух нь зөв юм. Машин механизм ажиллаж байхад зааварчилгаа өгсөн ажиллагаанд хэтэрхий их анхаарлаа төвлөрүүлгүйгээр ойр орчимд ажиллаж байгаа хүн ба явган зорчигч мөн машин механизмт анхаарлаа хандуулж ажиллах нь зөв юм. Ажил хийж байхдаа механизмын жолоочийн суудлаас өөр газар хүн суулгаж болохгүй. Огцом асаах юм уу тоормзлох зэргээр ширүүн жолоодож болохгүй. Ажил дууссаны дараа механизмыг зориултын газар тавиад ажлын хэрэгслийг газарт буулгаж хөдөлгүүрийг зогсооно. Хөдөлгүүр зогссон үед ажиллагааны бүх хөшүүргийг нейтрал байрлалд төвжинэ. Механизмыг салгасны дараа түүнийг зориултын газар хадгална. Ажил дууссаны дараа механизмыг цэвэрлээд түлшээр цэнэглэж зориултын газар тавина. Налуугийн мөр юм уу, орой зэрэг унах эрсдэлтэй газар ажиллах үед мөрлөө хитрхи ойртож болохгүй. Хөтөч юм хянагчийн зааварчилгааны дагуу болгоомжтой ажиллана. Зөөлөн газарт аль болох удирдлагын хөшүүрийг суллахгүйгээр шулуун явах шаардлагатай. Мөн намгийн бульдозерыг хэрглэж нэг газар явахаас аль болох зайлсхийн. Малтлах хийж байх үед хөрснөөс хамаарч замын мөр нурна. Тиймээс гинжит явалтын чиглэл малтлагын гадаргуугийн шугамд перпендикуляр байх ба хажуугийн малтлага нь онцгой үед хийх нүүлгэн шилжүүлэлтийн хувьд аюултай юм. Хөрс гих мэтийг шалгаад дараа нь хит их ухалгүйгээр хангалттай зөвшөөрөгдсөн өндөр ба гүнд малтлаг хийх шаардлагатай. Малтсан хөрс ба илсийг авт самосвалд ачаалах үед экскатавар үүнийг авт самосвалын ачааны дэвсгэрийн өндөрт угсарч экспаторыг аль болохоор үр дүнтэй хэрэглэхийг хичээнэ. Энд танаас асуулт асууя. Дараах бичлэгт байгаа аюултай зүйлийг заана уу?
авт самс валд ажилд хийж байхад жолоочийн бүхэгийг эргүүлж болохгүй. Ажлын төхөөрөмж нь жолоочийн бүхэгийг мөрөгхөө сэргийлж ачааны тавцангийн араар нь эргүүлдэг. Гидравлик экскаваторын шанганы шүдэнд уяа хийж ачаа ачиж болохгүй. Гидравлик экскаватороор краны ажил хийх үед зөвхөн краны ажиллагаатай механизмыг ашиглана. Гидравлик экскаваторын шангаар мод гадас сохиж болохгүй.